Өглөөний мэдээ хангард студиэс үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдөр өглөөний зочноор Ховд аймгийн Мөнхайрхан сумын малчин Баттулаг оролцож байна. За тэрээр өнөөдөр одоо тэргүүний малчтын улсын зөвлөгөөнд оролцохоор ирсэн. За зөвлөгөөнөөр дамжуулаад бас өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлнэ гэсэн ийм одоо бодолтой байгаа юм байна. Тэгэхээр танд энэ өглөөний минь түргий та сайхан хаврчж байна уу? За баярлалаа. Та нар бүгдээрээ сайхан хаврчж байна уу? Тэгэхээр Монголынхаа нийтэд иргэдэд эдрийн өглөөний минь дамжуулж сайн сайхан бүхнийг хүсье. За. Өнөөдөр тэргүүний малчтын улсын зөвлөгөө болон одоо 9 цагаас эхлэх гэж байна. Тэгэхээр яг энэ зөвлөгөөнөөр дамжуулаад бас та одоо сумынхаа малчтын өмнөөс бас ямар одоо бас зүйлийг төр засгийнхаа бас тэргүүнүүдэд бас хтуулгахыг хүсэж байна. За өнөөдрийн зөвлөгөөнөөр одоо би сумынхаа малчтын нэмнээс болно Монгол улсынхаа малчтын нэмнээс бас буутал санал ер зөөрх юм ярих гэж бодж байна. Манай сум бол Мөнхайрхан сум далайн түвшнээс хамгийн эндрэлэгт улстай 2 дугаар байранд ордог. Ийм эндрэл 90-дээ суур амьсгалтай 100 хаврын үлрэлт цас бор оны шуургахтай байдаг. Ийм мал маллахт бол одоо бэрхшээлтэй байдг боловч бид таснараа баярлж өгдөг. Тэр хад уул хясаа асга ихтэй малын ургамал өвсөн бол одоо тажир богн ургадаг, айг бол богн ургадаг, мал маллахт одоо тиймэрхүү байдаг. Тиймэртлээ нь одоо ялангуяа одоо манай зэрэгэлд байгаа мэст, Мөнхайрхан дүүт гэсэн сумууд бол ер нь манай энэ Монгол Алтай нуурын хамгийн эндэр секторшдаг. Энэ байдлаараа мал маллахт хүндэг гэж хэлэх юм да ер нь бэрхшээлтэй байдаг боловч бид нар байгальтай дассан газар нутгаа хамгаалж хайрлагдгийн хөвдөл ер нь мал маллахаас байгальтай л гэж бид нар шүтэлцэж явдаг л да. Тэгээд байгаль мал энэ цинкэр огтргуу хүн дөрв байж ажил дөрвөн бэрх юм л гэж дөрвөн бэрх гэдэг чинь сайхан үг шүү дээ. Ийм дөрвөн бэрхтэн бид нар ингэж дасан зогсож мал малж байгаа да туулийн баяртай байдаг. Хаврын удаа цагт малын төлийг одоо манай тэр эндрүүд юм биш үү? Ороогоод нийлэхгүй өхөжиг дахиад уутанд хийсэн байтал гэрт аваад ирэхэд хооронд яг холын мэлчэрт бол дотрыг хөлдөч гэдэг осгоч гэдэг. Тийм учраас л бид нэр төрөлдөг малаа аль өөр байлах юм уу? Аль удаа зөв талаас ил одоо малынхын төл авахтал одоо сайн талаас ил их чармаадаг. Манай тэнд эндрүүл юм биш 1000 мал мална гэдэг бол энэ ханга гов газар 5000 мал малсан та юм уу? 7-8 мөнгө мал малста тэнцдэг. Одоо манай эмгийн даргаас нэрдэмтэн энэ даван бичсэн нэг номнад байдгийг тэн дээрээс хараад би өөрөө ингээд харьцуулаад бодоход бол эндрүүл юм биш гэдэг чинь ер нь мал малх амьдрах орчин бол агаар сайтай боловч хүний биеийн эрилмэнд мал малхт бол бас дасан зогцсон тогтоод одоо үнгэн байгалаараа сайхан байдаг болсон ч эрслээ өндөртэй тэр эндрүүл юм биш малчд маань ерл одоо жилийн дөрвөн үлрэлийн хоёр нар биш хоёр бүрэнхүү хооронд альч малчд ийж мал малдаг ийм ушраас малаа нэсгэж бэйжүүлэхдээ одоо бас ямар бэрхшээлтэй ч бид нар бас нэг тийм нэг их айгаад бэрхшээгээд байдгүй. Би малх малчин болсондоо их баярлж өгдөг. Монголынхаа нийт малчд би хэлэхэд миний Монголын манай Монголын малчд ямар их сайхан хөв заяа тулсуу бэ? Байгаль дэлхийн дээрээ нэгж дасан зогсож унган төрхөөрөө өгдөг. Хил хязгаараа хамгаалж өгдөг. Газар ээжээ хамгаалж өгдөг. Мал хамгаалж өгдөг. Малын үйлдвэрлэл явуулж байгаа Монголын нийт малчд маань бид бол ер нь цэвэр аюулгүй хүнс үйлдвэрлэдэг арайн. Цэвэр аюулгүй сайхан бүтээгдэхүүн бий болгодог арайн бид нар онцлог гэж би боддгийн. Би өөрөө нөөрэө шагинж өвдгийн. Малчдаа шагинж өвдгийн. Ямар сайхан заяатай улсууд бэ? Хэдэн зуун мянган жилээс нааш мал амалж ингэжээ агаартаагаа харьцаж байгалаа харж байгалийнхан ургамлыг одоо ингэж ангилж ялгаж одоо би тэр малынхан ургамлыг таних хатаа би бас энэ зурха эмэлгийн номтой харьцаад байж эмийн ургамл хүртэл таньдаг. Эмийн ургамл гэдэг чинь хэчнээ санхныч минийхүү. Энд үн цэн байхгүй.
Эхний биед одоо ямар нэгэн харшил нөлөө байхгүй. Тэгэд энэ байгалийн ээж гэдэг бол биднэрт энэ хүн төрөлхтөн дэлхийн найрлалд орондоч гэсэн юугаарч одоо ижил суйлахгүй сайхан амьд организм л да. Тэгэд би байгаль дээрээ ингээл байж явахдаа мал малхыхаа хажуугаар ер нь бас ялгцээч гэсэн дандаа нэргүлээ тойруулаад ингээл алга дарам газрыг л ер нь септахгүй л гэж л их бодж өгдөг юм. Миний өрхөө өгдөө чи манай орчин тойрон чи ялангуяа манай мөн хархнаар тэм бол ер нь байгалийн их сайхан хамгаална, уус ус хамгаална. Ирэл болж явах юм бол ер нь ээжил гэж боддог шүү дээ. Уус байгалаа. Ингэсний ач буюунд бид нарыг хангаад ээлхээ сайхан одоо ивэгээд байдгийг. Тэгээд би одоо энэ мал малж байгаа хугацаанд медиа дурхаас эхлүүлээд одоо 65 нас хүртэлэн би малаас алаагүй. Үүний дунд нэг төр зүр төвхөд энэ эрхлэгч хийсэн. Ийм бих хугацаанд малаас гарч байгаа би тогтхон бол дандан хүний аминд юм эрдэс. Зөвхөн би одоо энэ малынхаа ялгцаар төлшийнхэн тулд сайхан зөөх гээсэн. Байгалийн одоо жирийн бэлдмэл би тогтхон ашиглаж 228 пошин зөөх гээсэн. Таван төрлийнхэн малын арс ширээ би юу хийсэн гээвэл ачааны татлага тэмээ ачаал явахд. Машааны татлага хийсэн. 1000 метр сүр гэдэг чинь нэг л 20-30 ихрийн шир наслаг гарддаг байхгүй юу? Тэр 1000 метр сүр чинь хэдэн үед нь идэл нь шүү дээ. Энэ өдрийн зах зээлийн одоо энэ цаасан татлаг, минцэн татлагыг дагуулахгүй. Энэ цаасан минцэн татлаг чинь байгальд хаягдгаар хог болно. Бид нарын юм битэгт энэ одоо ч гэсэн би хоньныхаа нарсыг нэг 1000 төгрөгөөр 500 төгрөгөөр өхтөөргөө. Ягаад гэвэл одоо бид нарын 101 хэрийн нас байна, эвлийн хонь нас байна. Энгийн чинь аль болгон байлгаж ягаал хэмдэх хонь өрөнд өөртөө зөв бүтээгдэхүүн хийж авахыг л хүсдэг. Да яг өөртөө хийгээд ашиглаждаг аль эсвэл хийчихээ. Өөртөө хийгээд ашиглан тэр одоо татлаг бүтээгдэхүүн одоо эдлийг имэл хазар хийн. Малчит өгн. Тэр 228-100 өхөхийнхт манай зэрэгэлдээ сумд захиалгаар данд авдаг байсан. Би одоо 1990 он зах зээл ороход би улсдаа ажиллаж байгаад хөвчл авгүй. Нэг мал авгүй. Би тэндээ баярлдаг юм. Надыг бас өргөшөө явуулахд нэмэр болсон. Ягаад гэвэл би нэгдэлд ажилласан 15 жил гээд заалтурсан байхгүй юу тэнд. Тэр заалтанд би хамрагч хэдлгөө 14 жил болсон. Тэгээд нэг дугаарт, хоёр дугаарт гэхдээ яг хүн чинь өрсөлдөгч байх хэрэгтэй юм. Хүнийг одоо юм хийлэхдээ юу хэрэгтэй? Хүн шүүмжлэгч байх хэрэгтэй. Эн шимжлээд байна. Эн одоо буруу яриад байна биш. Бих баярлаа штт. Надыг зэвсгэлж яваа юм гэж. Тэгэл тэр бүтээгдэхүүнээ би цэрэг эмэл хийн. Мөрний ногт хазар хийн. Чөдөр хийн. Татлаг хийн. Тэгэд зэл хийн. Зэлийнхэн тэр үрт нөгөө юу хөнгөн гэж ярина. Тэнийхэн одоо үрт татлаг хийн. Тэгэл одоо ер нь тэр малын бүтээгдэхүүнээс ер нь гадна ялгцгийг хүртлөө да. Ер нь бүх зүйлийг ашиглаад явах бол хургал байна. Шээс байна. Тэр хувьд чинь ингээд нэгтрээд малын хотон дотор байгаад байхаар тэр чи ямар сайхан бол нэг нэч хоёр удаа хийхдээ өдөрт дулаанаа бариад энэ чинь. Нүүрснээс илүү сайхан тийм нэлчлэг зөөл насдаг. Тэр нэг зүйл асуумаар санагдлаа л да. Төрөөс бас мал аж ахуйн салбарт баггүй бас нэг дэмжлэг үзүүлэх маркаар бас ингээд малчдыг дэмжээд одоо малчдын зээлийн хүүг бас бууруулсан. Тэгэхээр та бас энэ зээлийн хүүний талаараас юу гэж бодож байна? Та бас зээлийн хамрагдсан уу? Би хамрагч болно уу? Тэгэхдээ тэр зээл хамрагдна гэдэг нь бол хүн чинь байх ёстой зүйл. Энэ нийгэмд бол энэ малчд бол бас боддیں۔ Зээл гэдэг чинь хүний эргэлт хөрөнгө шүү дээ. Зээлгөөгөр ямар ч нийгэм, ямар ч улс урам хөвчихгүй. Энэ малаа урчлаад бариад тэр байгаа юм маань өгч явах нь уран зээлэн тамрагдад түнгарын ухт бол хүний бас нэг хоёртгч хөрөнгө гэж боддیں۔ Тэр зээлийн хүүг одоо хүнс хөдөө жаху яамны сайд энэ тэргүн, энэ бурма, энэ засгийн газар их хурл ярьж дэмжиж тал талаасаа хэлэлцэж байгаа зээлийн хүүг аштаах уу болгочихлаа. Ер нь аштаах л. Тэгэд энэ зээлийн хүү ууснаар яах вэ? Бас л малын малж байгаа малчин хүний амьдрал дээшлэн. Тэр чинь тодорхой.
энэ зээл байснаар бид нар чинь зөвхөн ёсныхан мал ажихын үйлдвэрлэлийн болдгоо байхгүй юу? Ерөнхийдөө малчид бол одоо үйлдвэрлэгчд болсон. Үйлдвэрлэг, цэвэр үйлдвэрлэгчтэй шүү дээ. Иргэдэн хэдэн зуун нээснааш. Баялаг бүтээгчд гээд яриад байна. Өнөөдөр баялаг бүтээгчдийн дээдлийн баялаг бүтээгчд шүү дээ. Байгальтайгаан дандаа хээрийн өвчд баялаг бүтээгчд. Байгальтайгаа харьцаж баялаг бүтээгчлүүдтэй. Тийм. Ерөнхийдөө байгалийг бол хамгаалахад малчдын оролцоо бол хамгийн өндөр байгаа шүү. Байгалийг хамгаалахад малчдын оролцоо бол энэ одоо 400-800 хүст байж байгаа хилчтээр адилхан байгаль хамгаалагчд. 90-аа юм. Ягаад гэвэл одоо энэгэн цэвэр байлах, ариун байлах, зогстой байлах энэгэн эзэмших бол одоо бидний ер нь одоо альчи зүүнд альчи хэдэн зуун мянганд ч давтгшгүй том хөрөнгө юм байгаль бол. Тэгэхээр мөнх харах сум бол дууд сумын дараа ордог байх шүү. Бараг өндөрлөгөөр өндөрлөгт байрладаг одоо юм суурин бүс гэдэг юм. Суурин бүс гэдэг нь Монгол нэг дурын. Тэгэд дууд мөст гэдэг дурын. А дууд мөст гэж орох уу? Тэгин. Мөнх харах бол бас нэлийн өндөрлөгт орно. Тэгэд хад асах ихтэй ерөнхийдөө нэг тийм байгалийн өрмөц тогтцтой эрдэс уурын амьсгалтай. Ийм газар тоо бусад газар мал маллахаас одоо ялгаа нь юу байна? Одоо энэ та түрүү ярьж ирсэн нөгөө говийн биш хангайн бүсэд 80,000 маллах нь манай одоо мөнх харханд 10,000 мал малсан та тэнцэнэ гэж ярьж байсан. Тэнцэнэ гэж би ярьж байсан. Би тэр зөвхөөч гсэн биш эрдэмтийн судалгаагаар гарч гсэн. Энэ эрдэмтийн судалгаагаар гарахтаа байгалийн температурыг зохицуулаад эрэс тэрэс өөрөө амьсгалыг зохицуулаад ургамлыг зохицуул. Ийм эрэс тэрэс өөрөө амьсгалтай газар мал маллахд болвол хүн нэг талаасаа бас их агаар сайтай. Нөгөө талаасаа энэ ургамал бол бас шимтэй. Сайхан. Имийн ургамал бол хичнээн сайхан ургамал нутгч. Арц, тэр яг таан. Тэр одоо хүн орхоод гэдэг. Зөвхөн жир байдг ургамал бол одоо хаан чин говь байх сайхан ургамал. Яг гэж ургамал юм. Тэр яг ицсэн мал хаврт ирдэн амин димэн алдахгүй. Амин дим дандаа сэргэж хийм байж. За за. За за. Танд маш их баярлалаа. За өнөөдрийн малчтын зөвлөгөөнд нь амжилт хүсье. Та бас энэчнээс ямар нэгэн тодорхой үр дүнтэй бас нэг сэтгэл хангалуун буцах байхаа гэдэгт бол итгэлтэй байна. За. Тэгэад өнөөдөр би голчилж хэлэхдээ Кэтэжэх уу яамдан байгаас нэг ганц хоёр үг хэлье гэж бодож байна. Юу хэлэх үг гэвэл энэ Монголынхаа малчтын талаар сайхан арга зөвлөмж бас сайхан үйл ажиллагаа зохиож өгдөлж байна. Ингээд Монголынхан хөдөө жахын салбар засгийн газар их хурлдааны ярахад ийм байгалийн дагж явдаг малчин тэм маань өнөөдөр ер нь 8 цагийн хөдөлмөр биш 16-аас 20 цагийн хөдөлмөр дандаа давтчих хийдэг 90-аас том баг жижиг яах. Энэ шөн болж яанад гэхгүй малан жижигэрлэн цас шүүрч яанад гин хараат хон өглөө болон цасаар шүүрч яанад малан гэцээ цатахгүй бол ийм учраас энэ би хөвдөн жири биш күнд хөдөлмөр гэж боддё. Улан хугацаагаар хөдөлмөрлөдөг тэн. Энэ өдөр бид нэр 12 цаг боллоо. Тэгвэл бид нэр тийм цайны цаг боллоо гэхгүй шүү дээ. Малан айл сайхны өвстэй бэлчээр та газар гөрвөн. Бид нэрт хоол үндэн тэр цаг хаман байхгүй. Мал ман цадж би ман сэтгэл тэнийжл ингээд инээг л өвжөөл бидний нэрэл бид нэр одоо химэрчэн гээд байна. Бид химрээгүй штт. За за. Яг малчин бид химрээгүй яа. Байгальтайгаа харьцаж малтайгаа харьцаж өсвөр баярлаа л өвж өвд. За за. За баярлаа. Өнөө өглөөний ангард студиэс Ховд аймгийн Мөнх Хайрхан сумын малчин Баттулга оролцлоо. За бас хэрэгтэй сонирхолтой мэдээллийг хүргэсэн байх гэж найдаж байна. За дараагийн мэдээ мэдээлдэ анхаарлаа хандуулно.